За, өнөөдөр засгийн газраас за ард иргэдэд учруулад байдаг одоо хүнд сортол, чирэгдэл яг бууруулах чиглэлээр чухал шийдвэр гаргалаа. Энэ юу вэ гэхээр төрийн одоо үйлчилгээ, лавлгаа авахын тулд иргэд одоо төрийн байгууллага дээр үүж явж одоо цаг алддаг. За, банкнд төлбөрөө төлөх гэж хэлээд одоо уддаг ийм зүйлүүд байдаг. Ингээд сангийн яамны манай одоо төрийн сангийн дарга Баттуяг татвар гайлын одоо санхүүгийн мэдээллийн төвийн дарга, одоо бидний хэлж заншснаар бол нөгөө и баримтыг одоо системийн дарга одоо Бат Билег нарыг яг газар дээр төрийн үйлчилгээ авахад одоо ямар саад бэрхшээл гарч ийн үү? Хичнээн цаг зарцуулж ийн үү гэдгийг нь явуулж үтсэн. Ингээд Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороон дээр очиход бол за яамнаас гараад очиход нэг цаг орчим зарцуулагдсан. За, очоод яг тэнд бүртгэлийн газар байгаа. Бүртгэл дээр очиход бол тэнд бол үйлчилгээг бол 5 минутын дотор авчдаг. А харин нөгөө төлбөрөө төлөхийн тулд одоо долоон буудлын эцэстээр очиж банкн дээр очисон ийм одоо очдог. За, ингээ хэрвээ тэр тухайлбал тэр эхний очисон банк нь бол банкнд нь данс байхгүй бол одоо бэлэн мөнгөөр үйлчилгээ авна. А бэлэн мөнгө авахгүй, заавал данстай байх хэрэгтэй гэдэг хэлээд дараагийн банкн дээр очиж одоо үйлчилгээгээ хийлгэсэн байж байгаа. Ингээ бэлэн мөнгөөр 1000 төгрөг төлөхийн тулд 2000 төгрөг төлдөг. За, банкн дээр бол 300 төгрөгийн хураамж төлөө явдаг. Ингээд нийт ирсэн цагийг аваад үзэх юм бол ирэх очих цаг 30 минут, тэнд үйлчлүүлсэн цаг 10 минут. Ингээд үзэх юм бол 2 цаг 40 минут зарцуулагдаад явж байгаа. Тэгээ энүүн дээр одоо ямар өөрчлөлт хийж гэнэ вэ гэхээр одоо нөгөө та бүгдийн нөөтийн систем, нөөтийн буцаан олголт авдаг и баримт системийг ашиглаад 3 минутын дотор одоо бүх үйлчилгээгээ, банкны үйлчилгээг хийчих ийм боломжийг бол бүрдүүлж өгч байгаа. За, гадаад паспортыг авахын тулд иргэд бол 3 дансанд 3 өөр одоо мөнгийг төлдөг. Тэгвэл одоо энэ бүгд нэг төлбөрөөр хийгдээ явчих боломжтой. Үндсэндээ энэ бүх төлбөр бол 3 минутын дотор хийгдэх боломжтой болж байгаа. Ингээд өнөөдрөөс эхлээд, өнөөдөр 2019 оны 10 дугаар сарын 16-ны өдрөөс эхлээд төрийн 38 үйлчилгээ лавлгааг энэ систем рүү шилжүүлж байгаа. За, эхний үйлчилгээнд бол бүгдээрээ та бүгдээрээ мэдж байгаа манай одоо бүртгэлээс авах бүх үйлчилгээний лавлгаа үйлчилгээнүүдийг авна. За, энэ ерөнхий сайдаас бол энэ ондоо багтаагаад төрийн бүх байгууллагуудыг энд багтаа шилжүүлэх. Ингэснээр ард иргэдэд гүнт сурталгүй түргэн шуурхаа үйлчилдэг ийм болгож байгаа. Дээр нь холбогдох сайд нар холбогдох дүрм журамдаа өөрчлөлт оруулаад ямар нэгэн хүнд суртал үүсгдэг, ачаалал үүсгдэг энэ бүгднийг одоо зогсоох ийм чиглэлийг албан даалгавар гаргаж өгч байна. За, үүнээс гадна одоо иргэдээс авагддаг хураамжуудын одоо хөв хэмжээг одоо буулгах чиглэлээр тодорхой үүрэг даалгавар бол өгдөж байна. Энэ нь өөрөө Монгол улсад за иргэдэд өчнө цаг хэмнэхээс, мөнгө төгрөг хэмнэгдэхээс гадна одоо төгжрэл ч гэсэн одоо хэрэгтэй. Ийш тийшээ явж одоо түгжээнд ихээх цаг зардаг, тэр нь ч хэмнэгддэг. Ийм байдлыг бол үүсгэхээр ийм шийдвэрийг бол одоо гаргаж байна. Ингээд төрийн үйлчилгээ богинохон хугацаанд ард иргэд одоо авах юм боломж нь бол бүрдэж байгаа. Ийм шийдвэрийг та бүхэндээ танилцуулж байна. За, ингээд өнөөдөр надтай хамт манай бүртгэлийн газрын дарга Баасанд орж байна. Манай сангийн яамны төрийн сангийн газрын дарга Баттуяг, гайл татварын одоо санхүүгийн мэдээллийн төвийн дарга, за нөөт и баримтын дарга гэдгээр одоо би бол ярьдаг Баттуяг байна. За, манай сангийн яамны хэлтсийн даргын цаанд байна. За, татварын ерөнхий газрын дэд дарга, татварын даргын үүрэг гүйцэтгэх заяа бол байна. За, асуулт байвал одоо хариулъя. Ямар үйлчилгээнүүдийг бүртгэлийн хураамжийг цахимаар төлнө гэж байна. За, Баасан дорж дарах гэж байна. За, улсын мөрдлөгийн ерөнхий газрын дарга Баасан дорж. За, өнөөдрөөс эхэлж байгаа и баримтаар төлбөрийг асуудлыг шийдсэн үйлчилгээнд манай улсын бүртгэлийн ерхий газрын нийт 38 төрлийн үйлчилгээ орж байгаа. Манай улсын бүртгэлийн ерхий газраас нийтдээ 136 төрлийн үйлчилгээ үзүүлдэг. Иргэнийг төрснөөс нь ахгуулаад насын эцэслэх хүртэлх нийтдээ 136 төрлийн үйлчилгээ. Үүнээс 38 төрөл нь орж байгаа. Жишээлбэл иргэний үнэмлэх, гадаад паспорт, төрсний бүртгэл, гэлсний бүртгэл гих мэт. Одоо иргэдийн хамгийн их ачаал авдаг үйлчилгээ бол манай бүртгэлийн үйлчилгээнд бол иргэний үнэмлэх болон гадаад паспортын захиалга байдаг. Өдөрт дунджаар 1200-аас 1500 иргэн өдөр болгон гадаад паспорт захиалдаг. 32500 төгрөгийг тушаадаг. Сая Хүрэлбаатар сайдын хэлснээр энэ 32500 төгрөгийг тушаахад банкн дээр очиж 2-оос 3 цагийг зарцуулдаг байсан. 2-оос 3 цаг зарцуулаад 32500 дээрээ банк хоорондын шимтгэл буюу 3-аас 4000 төгрөгийг нэмж төлдөг байсан. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ асуудлыг өнөөдөр яаж хийсэн бэ гэхээр иргэн маань одоо заавал тэр дүүргүүд дээр очлого хорооноос энэ бүртгэлийн үйлчилгээнүүд авдаг болно. 152 хорооноос энэ үйлчилгээг авах гэхээр ганц асуудалтай байсан энэ төлбөрийн асуудал байсан. Хороон дээр банк байхгүй, заавал төв рүү орж ирдэг байсан. Тэгэхээр хороон дээр энэ асуудлыг төлбөрөө иргэн маань ухаалаг утсаа ашиглаад e-баримтын аппликейшнээрээ шууд төлснөөрөө ерөөсөө 1-ээс 2 минутын дотор төлбөрөө төлчин, бүртгэгчдээр тэр мэдээлэл нь ирчин, иргэн шууд тэр пас үйлчилгээг аваад дуусчихна гэсэн үг. А нөгөө нэг талаас энэ нэг давуу тал нь бол энэ төрөөс бол анх удаа төрийн 88 байгууллагаас анх удаа улсын бүртгэлийн ерхий газар энэ иргэнд и-баримт олгодог болж байгаа төрийн байгууллагаас анхных нь. И-баримтыг олгосноороо иргэн маань өөрөө 1000 төгрөгийн лавлгаа авсан ч и-баримттай болоод нөгөө суглаанд орох эрхтэй болж байгаа. 1000 төгрөгийн баримтаар иргэн маань өөрөө сая төгрөг 5 сая төгрөг 50 сая төгрөг хожих боломж нь нээгдэж байгаа маа гэсэн үг. Явандаа төрийн бүх байгууллагаас энэ боломж нээгдэнэ иргэнд давуу тал нь. За энэ бол сангийн яамнаас нэг жил орчмын хугацаанд судалж одоо туршиж байж хэрэгж байсан. За 4 жилийн өмнөөс бол бас ерөнхийдөө ийм төрийн үйлчилгээнүүдийг нэгтгэх, энгийн болгох ийм зүйлийг бол яригдчихсэн, та бүгдээрээ мэдж байгаа. За иргэд бол ингээд одоо сангийн яам руу ханддаг. Төрд би 48 төгрөг төлөхийн тулд банкн дээр 3 цаг очрлоо. 3 цаг зарцууллаа. Би төрд мөнгө өгөхийн тулд гээд ийм асуудал бол нэгдүгээрт яригдчихсэн. За хоёрдугаарт нь нэг л үйлчлэгийг би нэг паспорт авах гэсэн юм. Ингэхийн тулд зайлшгүй би яхаар 3 дансанд 3 мөнгө өөр мөнгө ингэж төлөх ёстой юм бэ. Би нэгийг л төлчмөр байна. Дараа нь та нар хоорондоо ингээд салгаад авчаач гэдэг ийм хүсэлтийг жишээлбэл тавьж ирсэн. Тэгэд энэ дээр нэлээд тийм бухимдал гаргаж бас энийгөө та нар шийдээч гэдэг зүйл хэлээд тэгээ энэ бол нэлээд бас судлагдж яригдж байгаад манай энэ одоо гайл татврын одоо санхүүгийн мэдээллийн төв буюу одоо манай и-баримтын и одоо баримт гэсэн энэ аппликейшн, энэ системийг нөөц тусын системийг хариуцж байгаа хүмүүсүүд ажиллаж байгаа шийдлийн сая гаргаад оруулж ирж байгаа. Өөрөөр хэлбэл тухайн одоо төрийн байгууллага банк сонгоод энэ банкар дамжуулж та бүгд юмаа хийгдэг. А гэтэл иргэд өөрсдөө банкаа сонгоцсон байдаг. Тэр банкаараа дамжуулаад төлбөр тооцоо хийж болдоггүй ийм асуудлууд байсан. Одоо бол иргэд өөрсдөө сонгоод банкаа сонгоод бүх төлбөр тооцоогоо хийгээд явчих. Зайлшгүй тэр банкн дээр очих шаардлагагүй болгоод өчгсөн байгаамаа гэдэг.